Хүнд хэцүү цагт зөөлөн албаг дээр суух гэж мөрөөдөх нь хүн төрлөختний мөн чанарч байж мэдлээ. Ялангуяа зөөлөн албаг дээр бие тавих гэж өхөн хатан байдаг Монгол хүний хувьд бараг бүгдээрээ чин ван гүн бэс бэл эсвэл там байсан тэр цаг үе бидний түүхийн хар дарсан зүйт байсныг хэн мэдэж байсан бол өөрсдийнхөө гараар үндэснийхээ эрх тусгаарыг боож байгааг нь хараад хэн инээж байсан бол Эхинхээ нуруунаас идэж бий гүйдэг аалз химэх амтнаас хүн төрлөختөн. Ялангуяа сүсэг бишрэлийн үнэн дагалдагчд монголчууд бид ихэд цэрв. Бүр адгийн гисэн бүхнийгээ түүнтэй адилтхан зөөвдөгч. Мянган мянган хэрэст уран торыг өөр бусдаас юуч гуйлгүйгээр өөрөөс гарах шүлсээр нэхэх нь агва ухаанд хүмүүний дэргэд хэтэрхий ажилсаг. Мөн нарийн ухаан гэдгийг хүлэн зөвшөөрсөн билээ. Утга агуулгыг тайлан бодож чадагч бүхний гайхширлыг төрүүлэх гэж Тэрхүү торыг нэгтэг бус. Тэр нь бас хүү ам зуулгынх нь агнуурын зэвсэг гэдгийг та хэдийн мэднэ. Хүч тарслан онолсон ангаа дүүлэн дарах боломж гуравт нэг удаа тохиолддог гэвэл энэ хүү аалз хэмээгч бяцхан амтны тор нэхэх арга ухааны мөн чанар. Ямар гүн гүнзгий башир болохыг монголчууд бидний амьдралын түүхт хуудсны нэгэн хэсэгт хавсрагдан үлдсэн манжийн дарлын үйл явцтай санаа нэг бүг санах юм. Догшин ширвээд монголчуудын октор дээлийг боодогны шууж хурайлан дайрч хураан байж олон хайлаг улс аймгийг нэгтгэн цуглуулсан монголын эзэнт гүрний хүч хэрэгжил яагаад яагаад арслангийн үлгэр болсон манжинэр 150 жил бидний өвөгдөөдсийн хөлдөр мүлхэж явахта Цааш харан дотор санааны тороо нэхэж, нааш харан инээж хүлцсэнгүй царайлж явсаар нэг л өдөр тороо захаас нь хумж эхэлсэн. Энэ үед монголчууд бэхээс бэх нэхэгдсэн тэр торноос мултрах гэж хичнээн тэлчлээд ч нэмэр болсонгүй. Эхэл удаж хідэн утас тасалж тэмдсэн. Ийхүү хоёрд Монгол эзлэгдсэний дараа Монгол орон манжин иргэшээлд орсон 200 гаруй жил болсон гашуун түүхийг Нууц нэвтрүүлэг нэн үзүүлж байна. Энэ бол нууц биш байх хэвээр нууц юм. Нууц үргэлжлэж байна. Дугаар зуун. Энэ бол ЭИВ-ээр засагчийн уусаа энх хамгийнх. Хизээний гигэн хутагт Хуанди 49 хушууны монголчуудыг дараа дараагаар тогтоон хурааж, мөн умард хязгаарын халахыг бүрэн хураах зэрлэгллийн үе байсан. Чингэхтэй арслан мэт үсрэн дайрахыг хичээсэнгүй. Монгол ноёдыгэ хээтэй ширээний ард залж, зэрэг жинсийг харамгүй өгөхдөө дорн сэлэм хурцлах билүү бас ивж байсан хэрэг. Манжин халахтай ара халах буюу одоогийн Монгол улс төшөөт хаан Сэцан засагтхан энэ гуравтай бол найрсаг харилцаатай байсан бол 1640 оноос хойш бол энэ харилцаа ааж маж мань өөрчлөгдөж манжин нар бол халахыг өөрийн иргэшээлд оруулах Энэ бодлогот шилжсэн юм төгтөй байна. Ийхүү тал хайрлсан зүг хошуурцгаа халахын ойд өөр зуура хутаг хайлцуулах дэр. Халх хоёрдын хэргийг иер шийдэх гэсэн энх хамгаалагын сараачилсан энэ хүч болхон заг байдрын бэлчээрт болсон боловч үнэн хэрэг дээрээ өнөөхөл аалзны торны хэрэг болсон юм. 17-р зууны халахын улс төр нийгмийн эдийн засгийн амьдралд 7 хушууны ноёдын чуулган чухал үүрэг гүйцэтгэж байлаа.
чуулганда халахын засагт хаан, түшээт хаан, сэтсэн хаан болон додон хошууны засаг барьсан ноёд оролцож цаад тогтоох, цэрэг байгуулах, аливаа босуул, хар цалбтын хэргийг хилэлцэн шийдвэрлэж байжээ. Энэ үеийн цааз бичгийн дурсгалаас халахын үйлсэн цааз эрхэмжийн бичиг буюу үйлсэн дээр бичсэн 18 цааз бичиг идүүгээ бидэнд уламжлагдан ирсэн байдаг. Халах манж 2 бол 1635 оноос төгс үеийн үед бол харилцаж эхэлсэн юм төгтөө байна. За энэ яагаад гэхээр 1635 онд бол Сахрын Лигдэн хаан нас урсны дараа за Лигдэн хааны эхнэр бол хүү Эжээ Хонгортойгоо бол халахын сэтсэн хаанд Махасамаад сэтсэн хаанд бичиг илгээсэн баг. Илч илгээгээд за илч нь бол батлахын сэтсэн хаан хүлээж аваад за хан төрөлд биднийг үлээ Сахрын хэдий өгсөн ч одоо хан төрийг бид хадгалж байна гэдэг утгаараа Захрын хааны хөвгүүдийг бол өөртөө юм найрсгаар хүлээж аваад бид бол нэг Монгол үндэстэй гэсэн утга агуулгатай бичгийг бол хариу явуулсан байт гэмэн жаа Захрын ханд Захрын хааны эхнэр хөвгүүдэд нь за гівч бол энэ илч явах замдаа бол манжин цэрэгт баригдсан за ингээд бол манж нар халахад шахалт юм бичиг их ирүүлсэн байт за эндээс эхлээд бол халах манж хоёр анх одоо элчин харилцаа эхэлсэн гэж ингэж төгс өдрөд тэмдэглэгдсэн байна. Та бүгд найрамдлыг хүсэх аваас холбоо тогтоон. Тангараг өргөж тогтоосон хэмжээний алба барьж, түнчлэн худалдаа хийх боломж. Бид өөрийн зүгээс та бүхнийг бэлгийн зүйлээр шагнаж, гэрээ байгуулсны хойно оргодол босуудыг шинэхгүй буцааж өгнө. Сайтар болгоох түн химэн тулган шаардсан байна. Тухайд бол халахын халах нь бол зүүн баруун гэсэн хоёр гарт хуваагдаж байсан. Баруун гар нь бол засагтхан, зүүн гар нь бол сэтсэн хаан, төшөөтхан хоёр. Тэр үйл бол хоёр гар тус тустай мэнчтэй харилцажсэн юм баримтууд биднэрт тохиолдож байгаа маа. Халахын долоон хушууны чуулган болон халахын засагтхан, төшөөтхан, сэтсэн хаан нарын зарилгаар ноёд тайж нарт засаг цол олгож үе үлрэн залгамжлуулж байла. Эдгээр засгийн ноён нь Ухсаагарлын хувьд гэрсэнз жалаар хунтайжин удан буюу Чингис хааны алтан үргийн язгууртан юм. За ингээд 1655 он хүртэл бол халахын өв хаад гэдэг бид нар төгөн тэмдэглэгддэг халахын төшөөт хаан Гомбодуч сэтсэн хаан нар Махасамаад сэтсэн хаан нар. За гэвч 1655 он гэхэд бол энэ халахын өв хаад бүгд бол нас эцэлж байгаа. За үүнээс хойш бол халах болоод манжи харилцаанд томоохон эргэлт гарч ихэлсэн гэж ингэж үздэг. За учир нь бол өвөг хаадын уламжлалтын бодлого манжтай найрс харилцаатай байх тусгай тогтмолоо хэвээр хадгалж үлдэх. Энэ байдал бол аажим аажмаар өөрчлөгдөж ихэлсэн. Манжин хаан халахын сэтсэн хаан норов, Түшээт хаан Чахундорж зэрэг шинээр суусан залуу хаадын туршлагагүй байдлыг ашиглаж урдын зөөлнөр идэх аргаа өөрчилж хүчээр сүрдүүлэх бодлогод шилжжээ. Жишээ нь одоо худалдаагаа хаах Хэлийн бомб тодталтайгаа хаах, халахын талаас ирсэн элчдийг хүлээж авахгүй байх. Их зэрэг одоо ийм шахалт дарамтуудыг үзүүлж эхэлсэн. За мөн тэргүүлэгч ноёд элчилгээ гэдэг. За мөн бас зөвхөн тэргүүлэгч ноёдын хүмүүстэй ноёдтой харилцах. Одоо нийт одоо элчилсэн ирүүлсэн хүмүүстэй бус зөвхөн гол гол ноёдтой харилцах. За мөн халахын ноёдод томоохон ноёдод бол цол зэрэг, элдв цол зэргийг олох, элдв шан харамж өгөх гэх мэт юм бодлогуудыг л эрчимтэй явуулж эхэлсэн байх. За үүнтэй холбогдлолтод бол халахын дотоодод юм самуу тэгдэж эхэлсэн байх. Өөрөөр хэлбэл халахын дотоод байдал бол задарч юм юм их замбрааг үндсэндээ алдагдаж эхэлсэн гэсэн үг. Тэгэхээр энэ монголчуудын аливааг хүчээр шийдэх гэсэн хэн нэг нь бууж өгөхгүй шавзуун зан Бас өвөр зураа тохиолдсон зөрчил бидний тунч эмнэлтэй төгсгөл рүү хөтөлсөн болох нь тодорхойллоо. Манж нар бол эхний элчинд Монгол ноёдыг өөртөө татах. За мөн худалдан арилжаа хийх нэрээр бас өөртөө татах юм бодлогыг хэрэгжүүлж эхэлсэн. За гэвч бол Монголын халахын ноёдын зүгээс бол энийг аль болох эсэргүүцэх. За эсэргүүцэхдээ бол 1640 онд халах хоёрын их цааз гэдгийг байгуулсан халах хоёр нэгдээд манжи эсрэг одоо цаад нэгдээ гэсэн утга дагуулгатай цааз. За мөн одоо халахын үед өөрсөндөө болон хошин үед л өөрснөө чуулган нийлээд одоо эвтэй найртай байх тухай цааз хэлцэжсэн. За мөн өр Монголын Сүнд аймгийн ноён Тэнгис ван одоо манжаас урваад халахын нутгад ирэхэд бол Тэнгисийг өмгөөлж халахын засагтхан сэтсэн
тушаад хан нар бол зэргээр өмгөөлж байдаг. Гэх зэргээр бол манжи энэ төрмөгийн эсрэг бол тэнцэл явуулж исэн юм байгаамаа. За гэвчл бол тэнгис сон аргагүй одоо ихэнд манжийн талд буцаж дагаар орсон юм төх байгаа. Нойны муугаас албат тарах. Нохой муугаас хот тарах. Тэнцэл бол бүр 1680 он хүртэл буюу 10 хэдэн жил тасралтгүй үргэлжилсэн байна. За ингээд энэ тэнцэлд бол Аажимда Манжи хаан оролцож эхэлсэн. За ингээд 1682 онд бол хөрөн бэлчрэн чуулган гэж чуулганы хийсэн. За энд бол баруун талаас зүүн гарын хаан Галдан Башигт хүртэл оролцож эхэлсэн. Үл бол анхндаа алхын дотоод хямрал байсан бол энэ нийт одоо монголчуудын хямрал уу юу? Түүн дээр нэмэгдээд Манжийн тал орж эхэлсэн юм. Том юм томхон хэмжээний хямрал болж ирсэн учраас 1600 тэр хөрөн бэлчрэн чуулганаар энэ хямралыг одоо нэгтгэх нэгдэх тухай энэ Манжи хааны санаачлахаар юм чуулган болсон. За гэвч энэ чуулган нь бол энэ хагарлыг намтжих биш улам дэгдээсэн юм үйл явц болсон гэж ингэж түүхэн судалт тэмдэглэгдсэн байна. 1600-ад оноос халахын засагт хааны ширээний төлөө хямрал өрнсөн нь Яванда халахын зүүн баруун гар төдийгүй. Халахын зүүн гар Манжийн асуудал болон хуурч. Засагт хаан Норвиг насварсны дараа үүссэн хямралд Түшээт хаан чахуундарж, хот хойдын Ловсон ноён Манжийн энх хамглан хаан Төвдийн Далай лам нар оролцсон нь хямралыг улам гүнзгийрүүлж, 1680 оноос зүүн гарын Галдан Бошигт хаан биеэр оролцож эхэлснээр уг тэмцлийн чиглэл өөрчлөгдсөн юм. Хойдын Галдан Бошигт халахын одоо тэмцэлж эхэлсэн юм даа. Томхон дайндэгдсэн. За Галдан Бошигт бол баруун талаас халахын нутаг цөмрөө орж ирсэн. За үүнтэй холбогдлоо халахын ноёд халахын Түшээт хаан бол урагшаа зогтсон. Эрдэнэ зүүн өдрө зогтсон Түшээт өндөр гэгэнтэй нэгдсэн. Энэ байж байгаа гэтэл одоо ардлаас Галдан Бошигт хаан улам нэхэж зэргээр нэгсэн учраас урагшаа говийг гаталж өрөөлөл өвөр Монголын нутагт очсон байна. Монголчууд Манжичин улсад дагаар орох эсвэл одоо буцаж Галдан Бошигт хаантай тэмцэх нэг бол одоо Орсыг дагах гэсэн юм гурван замын уулзалт хурж ирсэн. Ингээд халахын ноёдын чуулган болсон уг чуулган дээр бол нэг домгоор өндөр гэгийн за бид шашин нэг дээл нэг ховцс нэг учраас Манжид нэгдгэн зүйтэй гэсэн гэж хэлсэн гэдэг. Бориотууд бол байгаль нуурын хойд болон өмнө талаар сууж байгаа монголчууд бориотууд те 1688 монд одоо халхойртын хооронд бол зөрчилөс үүдэж дайн самуун дэгдсэн. Тэгээд энэ дайн самууны улмаас бол одоо монголчууд олон тишээ тарж бутарч дөрвсөн. А нэг хэсэг нь бол одоо хойшоогоо байгаль нуурын зүг цухтаас. Энэ бол одоо халах монголчуудаас гаралтай нэг хэсэг ус очоод бариад нэг хэсэг болоод одоо бариад монголчуудын усаатны бүрэлдэхүүн болж орсон. Бариадууд бүгдээрээ одоо ингээд Оросд сайн дураараа дагаж орсон гэдэг тэгж үцгэд бол жоохон учир тутагдталтай. 16-р зууны сурулж бичигт Монголын халах аймгийг халах 7 хошуу химээдэг бөгөөд 1618 онд Монгол нутгаар зорчсон Оросын элчин Иван Петлиний замын тэмдэглэлд халахын хаан тулс гэж бас бичсэн байдаг. Монголчууд Манжи иргэшээлд орсны дараа байгаль нуурын эрэг хаваар хэсэг зур харайлгүй байсан ойн иргэдэд 2-р Петр хаан хашаа хороо байрж өгөн цэрэглэх ойртойгоо дарамтлах зэрэг бодлогуудыг явуулж байсан. За буурын гэрээ гэдэг бол Орос болон Манжичин улсын хооронд хил тогтоосон гэрээ юм байна. Энэ бол баруун талдаа соёны нуруунаас эхлээд шавны даваанаас эхлээд зүүн талдаа хар мөрөн буюу амар мөрөн зүтгэж байгаа эргүүнээ гол хүртэл Манжичин улс болон Оросын одоо харьяат эзэмшлийн одоо хилийг хооронд нь тогтоож байгаа юм хилийн гэрээ байна. За энэ нь бол ягаад тогтоох хэрэгтэй болсон мэхлээр 1691 онд халах Монгол долнуурын чуулганаар Манжид дагаар орсноор энэ одоо манай халах Монгол бол Чин улсын бүрэлдэхүүнд ороод Чин улсын хил хязгаар бол Оросын эзэмшил рүү дөхөж ирээд одоо зах нийлэх болсон. Тийм учраас Чин улс бол Оростой нийлж байгаа зах хязгаар хилээ тогтоох шаардлагатай болсон.
Тэгээд 1727 онд бол энийг Буур гол буюу одоогийн Сэлэнгэ аймгийн нутаг Буурын голд Манжин болон Орсын талын хоёр талын төлөөлөгчд баталгааж уусан. Халахын засгийн ойд нь Манжтай худалдаа арилжаа хийх 9 цагааны билег барих зэргээр тухайн үеийн Манж халахын бодлогыг тодорхойлж байлаа. Гэхдээ Монголын төрийн гал боломтыг сахиж тусгаар тогтнолын төлөө цогтой тэмцэж байсан нэр бүхий баатрууд ээж дараалан насварснаар халахын дотоод бодлого, халах манж, мөн халах зүүн гарын харилцаанд эргэлт гарсан юм. Галдан мөчтөө насварсны дараа түүний ах Сэнг Хунтайжийн хүү Цэвэн Арвдан зүүн гарын улсын хаан болсон. Тэгээ түүнийг 1727 он насварсны дараа түүний хүү Галдан Цэрэн зүүн гарын улсын хаан болсон. Галдан Цэрэн хаан насварсны дараагаас эхлээд зүүн гарт хаан ширээний төлөө тэмцэл эхэлж дотоодын дайн самун өрнсөн байдаг. Түүний 15 настай хүү Цэвэн Дөржин амжил 1745 онд хаан суусан. Түүнийг баг байсан болохоор их чулан байрны засгийн эрхийг төр барьж исэн. Гэтэл Цэвэн Дөржин амжил 1749 оны үед төрийн эрхийг өөрөө барьна гээд их чулан байрыгаа барьж хориод энэ хэрэгт холбогдуулж олон зайсангуудыг бол цаазаар авсан байдаг. Хэсэг хугацааны дараа даваач амар санаагаар хасгаас эргэж ирээд амар санаа лам даржааныг барьж халаад даваачиг зүүн гарын улсын хаанаар өргөмжилсэн байдаг. Дөрөвдийн ноён нэмэгч чаргал нэг түмэн зэргээр даваач хааныг довтолж ялсан байдаг. За зүхтэж гарсан даваач мөн амар санаагийн дэмжлэгийг аваад эргэж нэмэгч чаргал тайзыг довтолж түүний хорогоод 1753 онд дахиж зүүн гарын улсын хаан болсон. За удалгүй даваач хаан амар санаатай эвдрэлцэн муудалцж улмаар хоорондоо байлдсан байна. За тэр хоёрын эвдрэл тэмцлийн шалтгаан бол тодорхойгүй байдаг. Гэтэ цаашид өрнсөн үйл явдлуудаас харахад хаан ширээний төлөө тэмцлээс болж хоорондоо муудалцсан гэдэг нь харагдаж байна. Энэ үед Манжин их цэрэг зүүн гарын улсын гол нутаг болох Ийгэ мөрний нутаг хүртэл явж ирэхэд даваач хаан 70,000 цэрэгтэй байлдахаар хүлээж байлаа. Хүчний харьцаа тэнцвэргүй байсан болохоор даваач хаан ялагдан зүхтсэн. 1755 оны 7-р сард Кашгар одоос даваач баригдаад Бээжинд хүрэгцсэн. Манжийн тэнгэрийг тэтгсэн хаан даваачд Чинван цохол өргөж шагнан Бээжинд суулгасан байдаг. За Манжинар зүүн гарын улсыг эзлээд зүүн гарын улсыг бүрдүүлж ирсэн дөрвөн аймагт нь дөрвөн хаан тавиад дөрвөн хэсэг болгож захирыг гэж төлөвлөж байсан. За гэвч ойд монголчууд Манжийн төрөмгийлийг эсэргүүцэж 1755 онд бослог эхлүүлсэн. За Манжинар их цэргийн хүчээр зүүн гарын улсыг эзлээ зогсохгүй 1755-аас 55-нд эхэлсэн бослогыг 1958 он гэхэд цус урсгаж дараад зүүн гарын улсыг устгаж үгүй хийсэн. 600,000 гаруй хүнтэй байсан зүүн гарын улсын 700,000 хүнийг алж чадсан. Маш их ярлал үлдсэн. Үлдсэн цөөн хүмүүс нь бол царнаж, боторч, даалгуулсан. За зүүн гарын улсын баруун талын нутгийг хаант орс хасгууд авсан. Үлдсэн ихэнх нутгийг нь манжичин ус эзэлсэн. Ингээд эзгүүч хоосорсон зүүн гарын улсын зүүн гарын нутгаар уугуруудыг авчир суулгаад 1760 онд шин хязгаар буюу Шинжаан гэдгийг бол байгуулсан. Манжид эзлэгдсэн монголчууд зүгээр суугаагүй. Эмэргэлд ховь заяадаг эвлэрэн уусан сарнаагүй. Нууц цуврал нэвтрүүлгийн энэ удаагийн дугаараар монголчууд манжид хэрхэн эзлэгдсэн тухай үзэж таа бүхэндээ тайллууллаа. Харин дараагийн дугаараар та бүхэндээ Манжийн эзэрхийллийн үеийн бүхий цагийн түүхний нэрн тодорж гарч ирсэн Домог улсын баатаруудын тэнцлийн нууцыг тайлах болно. Гүрэн улсад маано нулимсаа нуух өдөр байсан. Тэнгэр хүртэл гаш утсан байх. Одоош бид нар харуулсан.
Энцэн хаан минь. Өршөө